улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр Монгол улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсруулах үндсэн чиглэл батлах тухай улсын их хурлын тогтоолын үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх эсэх асуудлыг улсын их хурл 2020 оны 12 дугаар сарын 10-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэн шийдвэрлж анхны хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн. Хууль зүйн байнгын хорооны 2020 оны 8 дугаар тогтоолоор улсын их хурлын гишүүн Бямцогтор Ахлуулан, улсын их хурлын гишүүн Алтан Уяг, Ганбат, Дэлгэр Сайхан мөнх хөргөл нарын бүрэлдэхүүн төр тогтоолын төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл хангах санал түгэнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх мэдээлэл хангах чиглэлээр холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажиллаа. Байнгын хороо 2021 оны 1-р сарын 13-ны өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явууллаа. Ажлын хэсэг Монгол улсын хууль тогтоомжийг 2024 онд боловсруулах үндсэн чиглэл батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай Монгол улсын их хурлын 2020 оны 02 дугаар тогтоол Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого батлах тухай улсын их хурлын 2020 оны 52 дугаар тогтоол Монгол улсыг 2021-оос 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл батлах тухай улсын их хурлын 2020 оны 23 дугаар тогтоол Монгол улсын засгийн газрын 2020-оос 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын их хурлын 2020 оны 23 дугаар тогтоол Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын их хурлын 2020 оны 45 дугаар тогтоолоор тогтоолын зорилго зорилтын хүрээнд батлагдах хууль Улсын их хурлын бос шийдвэрийн төслүүд тогтоолын төслийн хавсралт бүрэн туссан эсхийг хянан үзэж 11 хууль Улсын их хурлын бос шийдвэрийн тогтоолыг шийдвэрийн төслийг тогтоолын хавсралт нэмэх 29 хууль Улсын их хурлын бос шийдвэрийн төслийг өргөн мэдүүлэх хугацааг өөрчлөх Улсын их хурл өргөн мэдүүлэх давхурдсан өргөн мэдүүлсэн давхурдсан хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль заасан Улсын их хурлаас батлах бодлогын баримт бичгийн төсөлд нийцээгүй 12 хууль Улсын их хурлын бос шийдвэрийн төслийг хасах зарчмын зөрүүтэй 16 санал болон найруулгын шинжтэй 1 санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын гишүүн Бямцогт Пүрүвдөрч нар тогтоолын төслийн хавсралтын 128-д заасан газрын тосны бүтээгдэхүүний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд хуурамч шатхуун хийхэд хэрэгэлдэг нефтийн бүтээгдэхүүнд онцгой татвар тогтоох зарчмыг тусгах талаар санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед улсын их хурлын гишүүн Инх Баяр газрын харилцааны асуудлаар Монгол улс нэгдсэн бодлоготой байх талаар улсын их хурлын гишүүн Нямбаатар хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 9-р зүйлд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай талаар улсын их хурлын гишүүн Мөнх Цэцэг Инх хамгаалалнаар кибер аюулгүй байдлыг хангах цахим орчин дахь хүний эрхийг хамгаалахтай холбоотой асуудлаар асуулт асууж үг хэлсэн болно. Тогтоолын төслийг хэлэлцэх үед ажлын хэсэг улсын их хурлын гишүүд болон боловсрол соёлын шинжлэх ухаан спортын нийгмийн бодлогын төсвийн төрийн байгуулалтын үйлдвэрчдийн бодлогын байнгын хороодоос ирүүлсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг үрчлэн хэлэлцэж санал хураалт явуулсан бөгөөд байнгын хорооны дэмжсэн болон дэмжээгүй саналыг бүлэглэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болгон анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал түгэнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсруулах үндсэн чиглэл батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал түгэнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.